хуулийг хууль зүйн байнгын орон дээр нэлээд удаан ярьсан л да. Хурлаас, аль бизнесийн хурлаас гадна санал солилцсон, бас тэрний дагуу шинжилгээ үзсэн, уншсан. Энэ бол хэрвээ буруу гарах юм бол ёстой нэг хүнийг, ялангуяа гэмгүй хүнийг амтан болгодог юм хууль юм шиг байгаа юм. Буруу гарах юм бол. Зөв гарах юм бол за тэр буруутан тэрийгээ бол шүүдэг, хамгийн гол нь тэр хилмигдэх гээд байгаа хүнийг хамгаалдаг бас ийм одоо механизм болох юма гэж үзэж байгаа. Би энэ хуулиас яг юу хүсэж ийнө гэвэл за нэгдүгээрт нь энийг хүнийг нэг үнсэлгүй бариад хорчих юм а. Энэ баян хүн байна гэдээ ингээд бариад хорчдөг. Энэ орд газартаа хүн байна, тэрийг навандаа гэд хорчдөг. Энэ лицензтэй хүн байна, тэрийг навандаа гэд хордог. Эсвэл улс төрийн захиалгаар бас барьчдаг. За энийг нэг одоо зогсоох энэ арга зам энэ дээр байна уу гэдгийг хараад байгаа. Одоо ийм зөндөө байна. Нэгдүгээрт нь тэр. За хоёрдугаарт нь хүнийг барьж хаад тэр нөгөөх анх барихтаа нэг юм ярьж баримтжилж хаад тэр нь нотлогдохгүй болвол өөр хэрэгээр ялагчдаг. За энийг одоо засах тийм боломж байна уу гэж бас харж байгаа. Тухайлбал нөгөө нэг манаргад байсан казиногийн 3 гэдэг чинь сүүлдээ тэр казино авилга авсан гэдэг нь бол байхгүй батлагдаагүй, тэгээд татврын хэрэгээр болоод тэгэл яваад гүсэн шүү дээ. За энийг одоо засах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэр хэрэг нь л одоо нотлогдоагүй бол тэгэл гарах хэрэгтэй. Дараа нь өөр юмд одоо тулах хэрэггүй гэж боддгий. Ер нь энэ авилгатай тэмцэх газарч байна, цагдаач байна, прокурор бол бас нэг цаанаас бичигдэг үнэ хууль байдаг юм уу гэж би хараад байдгийг. Хүнийг нэг л бариад автсан бол заавал нэг ял өгөндөө гэсэн нэг тийм хандлага байх шиг байгаа. Байгуулгын нэр хүнд дундчих нь тийм учраас ямар нэгэн ял өгчийж л одоо сална гэсэн тийм л нэг бодол хандлага байдаг юм шиг байгаа юм да. Сталин хэлж ирсэн нэлээ хүн байвал зүйл анги нь олдно гэж. Хүн байх юм бол зүйл анги нь олдно гэж. Заримдаа яг тэр хуулийн ч одоо үйлчлээд байгаа мөн гэж боддгий. Энийг засах одоо боломж юу байна? За 3 дугаарт нь дур ер нь дуртай үедээ ингээд хэрэг үүсгээд ингээд явчихдаг. Шууд л хэрэг үүсгэждэг. Тэр нот одоо бол харин энэ дээр тэр хангалттай нотлох баримт цугласан үед гэж их шиг байна л да. А тэгвэл энийг засах хэрэгтэй. Одоо бол тийм биш байгаа. Дуртай нэрийг үүсгэж нэг л одоо прокурор юм шиг хүчлээ одоо ингээд яваад. Шинэ одоо авилгатай тэмцэх газар дээр биш, нэг эмэгтэйг төрийн албаагч байсан эмэгтэйг ажилд нь буцааж томилоо гэд 3 шатны шүүхийн шийдвэр гарчаад байхад томилохгүй байж гисэн аа. Нөгөө хүмүүс чинь буцаагаад одоо яаж ийн үхэр төлөгний мах чи авилга давсан юм шиг байна гэд одоо эрэг үүсгэсэн байж. Буцааж ажилд нь томилохгүй гэж гаргал да. Төлөгний мах авилга давсан юм шиг байна. Чамайг байхгүй хөдөөнөөс нэг хүн төлөгний мах өгсөн байна. Тэгэхээр тэр чинь бол авилах гэсэн үг гэдэг ингээд. Төлөгний мах, тэр чинь үхрийн мах биш. Ийм юм дээр одоо жишээлх юм бол хүн заваагаа л ингээд сууч. За гуравдах юм бол гуравдах миний одоо хүсэж байгаа зүйл бол энийг хүний өмчийг хураах та, баримтлах та, сунгах та, тэр хугацаагийн сунгах та, нэгжлэг хийхтэй нэг ганцхан хүн шийддэг л одоо зогсоох хэрэгтэй гэж боддгий. Ганцхан одоо тийг шүүгчч байдаг юм. Харин энэ дээр одоо ахиз гарсан юм уу гэж хараад байгаа. Тэр юу юм бэхэр шүүхийн одоо мэтэлцэн болох юм байна. Тэгжиж өмч рүү хандах юм байна. Тэгжиж нэгжлэг хийх юм байна. Ганцхан шүүгч биш, зөвшөөрөл өгчихгүй. Шүүхийн хилцүүлэх гэж байгаа юм уу? Нэр томьёо юу вэ? Энд дээр тийм байгаад юм л. За хэрвээ энэ одоо явж чадах юм болов энэ бол харин одоо том дэвшил болно гэж бодож байгаа. Мэтгэлцээ болох юм байна, өмгөөлөгч нь байх юм байна. Тэгээд одоо хоёр талаас ярьж угаад шийдрээ гаргах юм байна. За энэ бол одоо харин одоо тэгтээ хуулийн дээр нэг бичигддаг, тэгээд тэрийгэ мөрдөхгүй нэг юм байгаад байдаг. Энийг анхаарах ёстой юм аа. За нэг өөр нэг юм байх юм. Энэ үндсэн хууль зөрчилж зөрчиж ийн гэдэг хэрвээ шүүгч дэмжих үү, дэмжихгүй юу?